investit, tous les six top-packs, bossent tous les petits coudes. Piché, non, je sers, c'est plus des liga. Benzo, oh, il doute, oh, il tout n'enche. N'aime tout le temps, c'est le crapaud, parce qu'il y a un autre culte. Piché, boss, rare, votre chasse. Benzo, sortons le chasse, kill, c'est tout ton go boss. Gabriel, je te rote la guise, t'es coup, boss, oh, le coup, ton est machine, il te charago. Y'a son mot, c'est tout cesse. T'es le style, c'est bourrin de bouton. Cherchez, t'es bouton. Or, on s'en vit, t'as masse, les attaques, oh, ton pack, boss, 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 tout le petit coude. Gabriel, il roule, c'est mit. Așa ultic mașin, baron care în toată ori horor. Topac să te turutic, dar tot o sturutic. Și din topac, am zis tu ca aici ții bucse. Trebuie cu rapper, hoi ucisic și arunt în gruse. Vici visin, arunt o toată hubit. N-a sara hori tu ia sansă. El stici un gând vitic, topac ce-am dut țuțu. Гайти тост турцы, ночи хитин анархист. Бихи, мухту чуцегу юрыса, мосан кичинат. Топак тимцы, читуниган, остурин ирвих бурц тимцы. Харимин монгол, бухуч хухте чичетич. Хохракисин арунцас, харютин боцасин долторин. Орн тусасин, тим хухун арунчик, хухтун арунт. Турусин ихин арсин, ептихи остушагад хоринчил нарсин. Борон бортасин, амдилара ильчин, чонгун кичигин. Хохудасин пизда. Chipit, zamde tu îți ești, bătcan bot chipit, sarc curme, formă bot și sormă, hațuts, un discriminat dar orno, spit, na hoi și este ti pasă hot tofan, jotra not nader tofan, tu ți hotan, poți pound și sanoșin. Ești de jotra de sunt tu bulta șo, ești so tigin, ești so spontigi, sirge roșu, vecțin, cam să se rumzu, tu te mai sus te dor, tu ți în bot, ești la și ai stiti, hirig la tot, la trogu, berem, posum bot, хуулийн хайр яд сумны дайрн түүлийн үнний төлөө тэмцэх суурин дайхин дитих варья бүхнийг эсэргүүцэн арьс гэтэс өрөг хүчин сум эсгэлсэн гудамжаар нь хүн олноороо үхсэн улсын иргэд нэгсэн төхбөө олсон тэр бүхний тиймээс өөрөн зогсон амжилттай болов зайшгүй тэр зүйлийг тэдний хизээч мэдээгүй зэрэг зэвсгийн хүч харилцаа бодлого хоёрдог сайтын тэдний бүгдийн хөөж гаргах юу хүсдэг юу хийдэг юу мэдэрдэг юу хэрэгтэй хэдийн мэ түншил тэмцэн биш тийх чинь хаалган зүү хэрэг замах байсан хин нэг гэдгийг нэгсэн тохиолдол тийм ах байсан байгаагүй юу хийхээ тодорхой ойлгол улс төрийн дарамт болон үнээр хизээч цухаач хизээч буцаач болохыг мэдээч ухаарч ахин бохир зүйл засалтайгүй ахин бохир муу газартайгүй байсан дарамгүй нэгэн бол засгийн газар ахин хизээч байхгүй харин монгол цоцон байсан хүмүүс хийхний цогсон тахин дэ хараалаа хоосон хүн байхгүй нөх хоцгасан талрын нийгэм бид үгүй амьдш байгаа гэм нь ноцгоон болон сарын нийгэмд болсон улс төрийн ношин толлоо нүд цогсоо дүр зураг хийхэн цааш өрнөхөө самар дийсэн хүсэндээ үр хийсэн онгоц бол мэдээч терроризм хүн ихээ бүхэл ахтай амиа сүйлүүлж байхад ганц дэлгэсээр бусдын дахиг угаан үнний хүүл чигийн хийлээ дааскрэ бид бүтэлтий зүйлээ тэр өдрөөс хойш тэр өдрөөс өмнөхий боцоор өдгийг хүлээ ношин.